Үндэсний өв соёл, үнэт зүйлсийг эрхэмлэгч Mobicom толилуулж байна. Бусад болон маань шалгаачлаа ялцсан. Тэгсэн. Салхин хагарч ивэл явсан гэж. Тэгсэн. Заавч. Бараан сан би балын сан одоо яана гэдэг зүгээр зүгээр. Найн настаас 80 настай өвөг чуулга. Нэг өвөө ирсэн юм гэж таасан. Тэгсэн байсан. Би уулзсан ч тэр өвөг нь Тэгээд ингээд хаан хөвөө нэг өвөө их өндөр настай хүн тийм байна. 80 хүрцээ тэр өвөө. Би тэр шалсан болсон. 82 гэсэн үү? За тийм 80 гарсан дөө шүү. За сайн байна уу? Эндээ амархан сайн байсан уу? Та алдар нэрээ хэлнэ үү? Би Орхон аймаг Уурхайчин соёлын ордноос Авьяатлаг Монгол хөтөлбөрт оролцож байгаа Сугрын мөнх жаргал гэдэг хүн байна. Ямар үзүүлвэр бэлдсэн бэ та? Ерөөлөөр орно. Ерөөл. Тэ. Аа, ерөөл бол заримдаа шууд зохиоддаг. Аа, эсвэл зохиосон ерөөлийг хэлдэг. Одоо та зохиох гэж байна уу? Эсвэл зохиосон ерөөлийг хэлэх гэж байна уу? Өөрөө зохиож хэлэх гэж байна. Шууд уу? Тэ. Аа. За таныг сонсъё. Алт цэнхэр адаг. Зээ, агаар тэнгэрийн сурванзан хэлцийнхаа долгионоор ард толныхон сунрыг нэгж ирсэн алтан дэлхийг танин мэдвэл ард түмэндээ суртаж ирсэн хөрөс дэлхийн мэдээ хөдмөрч олгон түмэндээ хөнгөн шуурхай хөргөж байдаг хорвоо дэлхийн мэдээ хотол олны байдлуудыг хотод дөөгийн мэдээлүүдийг нь хормын төдий хугацаанд нь хотол олонд хөргөж ирсэн хосгүй ариун алдартай телевизийн тухай ерөөлийг тэнгэрлэг ариун авьяаслаг монголчуудынхаа тэмцээний 2 дугаар шатан дээр өрөө. Оюун бүлэг төгөлдөр онцгой содон авьяастай олдсон мэрэгэн содон дуухан шиг оюун ухаан төгөлдөр операторчин болоо зурагч продюсер онсон техникийн жолоот найруулагч нар болоо хөтлөгч болоо төнгөн шуурхай үйлчилгээтэй үйлчилгээний холбон албадууд эрхэм молдон нөхдүүдийг эвийн экважарын ажилд өжөөдөг алдар хүндийн бэлэгдэлтэй аштын сайхан заяатай алтан дэдгийн шилдэг эммэгтэй Азийн Монголын гавьяатууд гээд багаар ажиллах шалдвартай багтан манжилтын эзэн баатарлаг түүхийнхэн цуутай эрхэм молдон нөхдүүд маань гал усны аюулын цаг дээр гай барцадынх нь голомтон дээр гавьяат үйлсдийн хүндэтгэл дээр ганц удаа нутаг дээр ирсэн ганц зургийг нь гарцаагүй үнэн баримтаар нь авъя гэж атхан тутамдаан бодож ажлын амжилтаа гаргаж явдаг алдар цуутай нөхдүүд үлээ. Гоё өгнүүд байна те. Rocket Bay-гээр байхгүй болгон дислээ дээ. 21 аймаг хотын 9 дүүргээд нь явууд нэгin шалгаж үзээ язгуур урлаг гэж язгуурлгүйгээр ямаг дэшээ хөгжиж явах Монгол авьяас бэлэгдэнгүүд өрн золдож явтарч Улаанбаатар чуулгынхаа уужим саруулан ким дотор нь уралдаан тэмцээнд оруулж байгаа ёс дүндэтгэлийн ажиллагаа өргөн дэлгэр зохио явагдаж байна. Оноо байгаан өргөж байгаа шивтийн нэг дөрвөлтгөн оншилж үзээ явуулж байгаа эмчийн хамт олон оролцож байгаа түмнээ хөгжөөн дэмжиж байгаа та бүгдийн маань өргөөгөр нь тоглог өмнөс читгэхээр юм баялаг өнгөн Монголдон алдар шиж явахын үлзий гэдэгтэй ерөөлийг өргөн барьж айлтгая. За баярлалаа. Ерөөлийг хизэнээс хийж ингэж хэлж сурсан байна. Би 1978 онд анх ерөөлийг хэлж айлын өрсөн дээр гэрийн өрсний ерөөл хэлж сурсан. За тэгээ ер нь улсын урлагийн үзлэг наадмуудад удаа дараалал оролцож сүүлийн 3 жил бол өөрөө ерөөгөөд байхдаа биш өсвөр залуу юучуудыг ерөө зурхын зүйтэй юм аа, морь бүхийн сулд бас сурхын зүйтэй юм аа гэдэг үүднээс би бол өөрөө Өмнө Говь аймгийн Номгон сумын харьяа түн. Тэгээ Өмнө Говь аймагт 100 гаруй шавь нарыг бэлдээд нэг талдаа хэлтгий болоод байхлаар нь Монгол улсынхаа өнцөг улам бүрд нь ерөөч магтааж байх нь зүйтэй юм а гэж үзэж одоо Орхон аймагт очиод энэ урлагийг сургаж сурчиж байна. Манай шүгчд сэтгэлдээ хэлье. Rocket Bay ер нь бол орчин үеийн бас нэг төрөлтэй юм. Тий. Энд ажиллаж байгаа энэ шоуг хийх гээд ажиллаж байгаа энэ телевизийн ажилчид болон одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаа бас мэрэгжилт нэгтнүүд нь бол хэсэг хугацаанд хиймэр нь айгүй гоё сэргэж ирсэн байх л гэж би бол бодож байна. За хэдхэн ормын өмнө энэ тайзнаа хэлсэн таны тэр сайхан ерөөл бат сайхан оршиж түн бумаараа үржиж түгсэн одод шиг дэлгэрэх болтугай. Та хоёр гараад ирэхгүй юу? Төвдөө. За та энэ хоёр залууг нэг ярьж байгаа сайхан ерөөл өгөөч. Богинохоо. Хашин тал руугаа бүр гоё. Намайг уугна. Анхаа. Анхаа Морж уугна. илтэй гэж. Мөрчтэй хийж байгаа юм шиг тийм. Фристайл явчих шүү. Зээ, өрөөхнөр руугаан харсан усан муллар хааргатай угсартай байтавсан борчин чулуу товжоотой урьдчилан нээлттэй эгдэн дэлгсэн улаан ганган хэвээстэй улаан буудар чуулгынхан уран цагаан өргөн дээр нь улс Монгол орныхан авьяастан уудам дэлхийдэн таниулъя гэвсэн авьяаслан монголчуудын уралдааныхан хөтөлбөр анхаа удаа уугнаа хоёр чинь авьяас үдэгтний алтантай залдар хүндэтний төрсөн тайз ахид тулан төрөх тайзан дээрээс аштын бэлдэг түмэн учирлыг өрөөж ард олондоо хүндлэгдэж яваарай алдар цолын дээдийг хүртэж яваарай гэж аяхан мөр дэвшүүлэн өргөе. За. Та хоёрын ажил үйлс дэлгэх болтой ба. Хэмрээ сан тавилцсан юм шиг боллоо. Зээ, төрийн буйнаар сэтгэл дүрэн, үрийн дээдэр жаргал дүрэн, үнсийн сайнаар намтар дүрэн, малын буйнаар хот дүрэн, сайлын дээжэр сав дүрэн байж илгээрээ инх амгалан, төрлөөрөө төвшин амгалан байх үлцгийн дэмбэрэл үтсэн өрөөлийг өөдөөд нөргөн дэвшүүлье. Хайх тэр хүн шүү манай уугна. Сая зааж өгсөн надад. Хажуунаас л юм сурччих ирсэн. Rocket Bay. Миний хувьд бол та бол сая шууд ингэж толгооноосоо ингэж явна гэдэг бол таныг бол маш саруул ухаантай хүн байна гэж харагдаж байна. Тэгэхээр миний хувьд бол тэмцсэн. Цэцэн үг цээж. Бидний хиймрийг үргэлж тэтгэж яваарай, сайхан ерөөлөө үргэлж хайрлж яваарай гэд тэнцвүүлээ. За манай шүүгч Чингэ Тэнцвүүлээ. цаашдаа улам их сайхан ерөөлийг хэлж яваарай. Тэнцвүүллээ. Одоо.